Энэ удаагийн нийслэлийн сонгуул за ялангуяа одоо нийслэл дээр төвлөрөөд яри. За ерөн зүгээр орон нутгийн сонгуулийг аваад үзэх юм бол таны хувьд хэр өмнөхөөсөө ялгаатай байна? За хүмүүсийн идэвх оролцоо бас яг ямархуу ахшиг байна? Энэ талаар яриагаа эхлэе. За ер нь яг одоо ирсэн юм байтал энэ мэдээгээр харахад сонгуул маань хэвийн үргэлжлэж байгаа нэлээд өтөвтэй эхэлдэг тэр уламжлал ёсоор байх шиг байна. А энэ удаагийн орон нутгийн сонгуулийн онцлог бол өнөөдөр бид анх удаа парламентийн тогтолцоогоо өөрчилж холимог тогтолцоогоор Тагсаалтар болон тойргоос гишүүдтэй болсон гишүүдийн тоо олон болсон. А дээрэс нь өнөөдөр Монгол улс нэг тодорхой хугацааны дараа өнгөрсөн цаг хугацаагаар иргэн харж шинээр цаашаа хэрхэн яаж явах вэ гэсэн энэ зааг дээр Монгол улс байна гэж харж байна. Өнөөдөр хэн хөнгүүл ярьдаг боллоо. Өнгөрсөн 30 жилийн бидний онц алдсан нь юу юм бэ? Цаашдаа энэ байдлаараа явах ёстой юу юу? Цаашдаа шинэ 30 жилийг эхлүүлэх тухай сенаторын зүгээс ярьж байна. Энэ бол миний хувьд тодорхой хэмжээгээр зөв зүйл юм. За яг энэ үрэнд шинэ парламентын хувьд нэг томоохон эвсэл бий болчиход байна. Гурван намын бүрд намаас бүрдсэн эвсэл гарсан, хурдтай хөвгдлийн төлөөх зориг хэмээх гэрээ байгуулсан. Тэрнийхээ дагуу нилээд өндөр амбицтай, нилээд тэм давшингуу үйл ажиллагааны хөтөлбөр батлсан. Түүнтэй холбоотойгоор улсын төсөв тийм ээ нэгдсэн төсөв орлого зардал бол нилээд их хэмжээгээр тэлж байгаа. А дээрэс нь бол ялангуяа Улаанбаатар хот руу хандсан бүтээн байгуулалтын хөгжлийн төм төлөвлөлт ажлуудыг нилээд тэхэр хийхээр төлөвлөж байгаа. Ийм үед орон нутгийн сонгуул болж байна. Тэм учраас энэ орон нутгийн сонгуулийн үр дүн ямар байхаас үл хамааран ялангуяа Улаанбаатар хотыг өвтөртхаар сонгогдсон тэдгээр хүмүүсийн хувьд бол Улаанбаатар хотын хувьд эдгээр төлөвлөгдсөн ажлуудыг хэрхэн хийх юм, тэр ажлуудыг яаж зөв хийх вэ гэдэг тийм томоохон сорилттой тулгарх байх. Учир нь өнөөдөр Монгол улсын хөгжлийн төлөвлөгөө Улаанбаатар хотын хөгжлийн төлөвлөгөө гэж байдаг. Түүний голоор шинээр маш олон төсөл хөтөлбөрүүд орж ирж байна. Тийм учраас өнөөдрийн сонгуул бол дараагийн одоо шинэ Улаанбаатарыг яаж зохицуулах, Улаанбаатар хотын тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх энэ боломжийг яаж ашиглах вэ гэдэг түүний төлөө өрсөлдөн байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр та гурван нам болов эвслээд одоо юу гэдэг засийн газрын төвшөнд эвссэн. За Улаанбаатар дээрч бас юм байхыг үгүйсэхгүй. За ялангуяа орон нутгийн хувьд бас юм байхыг үгүйсэхгүй гэж байна. Тэгэхээр ерөн зүгээр одоо энэ удаагийн сонгуулийн хувьд ингээд аваад үзэх юм бол за улс төр эдийн засгийн одоо нөхцөл байдлын хувьд яг ямар одоо орчинд болж байна гэж харж байна. За яг ерөнхийдөө яг орон нутгийн сонгуулийн хувьд нэг тийм одоо хот дээр эвсээд ч юм уу тэхэн арай шууд тэгнэ гэж хэлэхэд бол хэцүү. Гэхдээ ялж улс төрийн хүчин орон нутгийн сонгуул ялсан бай. А тэр нь бол өнөөдрийн энэ эвслийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэхин төлөө явах ёстой болох байх. Тэр утгаараа бол ерөнхийдөө нэг энэ эвслийн гол мөрийн хөтөлбөр үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр цөөхөн үйл ажиллагааны хөтөлбөр энэ хөгжлийн төлөвлөгөө энэ 4 жилийн тэр хөрөнгө оруулалт хөгжлийн бүтээн байгуулалтын төсөв хөтөлбөрүүд бол ерхэтэй гол чиг баримжаа бол болох бах. Тэр агуулгаар хэлж байгаа. А харин орон нутгийн сонгуулийн хувьд гол онцлог нь өнөөдөр тэр орон нутгийн төвшөнд бид яаж ажиллах ёстой юм бэ? А орон нутгийн төвшөнд энэ хөгжил орон нутгийн бие даасан байдал гэж яриад байгаа. Эсвэл орон нутгийн хөгжлийг хангах ёстой гэж яриад байгаа. Энэ асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх вэ? Улаанбаатар хотыг яаж цаашдаа зөв хөгжүүлэх юм бэ гэдэг асуудал нь бол үнэхээр гол асуудал мөн. Өнөөдөр нийтлэлт бол нийт хуваамын 50% сууж байгаа л гээд бид ярьдаг. Гэвч өнөөдөр нийслэлийн хуваамын хувьд үнэхээр аз жаргалтай Улаанбаатар хотод цуугаад байна уу? Үнэхээр бид яг тэр хөгжлийн төсөл төлөвлөгөө өмнөх төслүүд хөтөлбөрүүдэн зөв хэрэгжиж чадсан уу гэдэг дээр бол нэлээд эргэлзээтэй тоо баримтууд бол олон бий.